Ай, бүчгэнд яваагүй их утсан байх шүү. Өнөөдөр бүчгэндээ хав хоёрт тааралтаагүй зөндөө хүмүүс ирсэн шүү. Илбэг мандан хоёр шүнжин ирээд элчилгүй цагаан цассан талаас юу ч олсонгүй. Арван долдугаар жарны харшил химээг шорон үхэр жилийн өвлийн адаг сар. Нэр хийгээд өнгөний шүтэн барилтлагтай улаан өхөр өдрөө. Цагаан сарын шиний нэгнээс тав хоногийн өмнөх энэ өдөр хатуу жилийн жирэл нэгэн өдөр байсан бөгөөд мөн л гэгээ орж нар мандатгаараа мандлаа. Арцгийн ихэнд өвлжсэн хот айлынхан эртлэн босч хүүхнүүд нь цай цуу болоод эрчүүд нь хонь молоо бэлчээ. Цагаан сарын амьсгал хэдийн орсон болохоор айл дамжин бууз чимхэж хашаа хороогоо цэвэрлэн сүүлчийн дээлний товчийг зангидж гарах жилийн сайхныг хөөрөлдөцгөө. Элбэгийн хин хот айлын хамгийн баруун захад байхаа чи. Тэрвэр айл орон болоод эдгүй нэгэн жилийн нүрийг үзэж буй. Өнгөрсөн жилийн отроор холын нэгэн аймгийн нүүдлээс ганц залуу биеэр үлдэн энд хоцорч амтныг шуугуулсан нь элбэг байжээ. Хэдийн мал хүй сайтай айлын ганц хүү боловч үгэнд орлогүй зөрүүдлэн хүний нутагт хоргодон хоцорсонд ах дүүс нь бүгд зэмлэн дургүй эцэж тэрч бүхэл эцэг нь гомдоод баргал өмссөн дээлтэй нь үлдээсэн бил. Эвгээ! Цагаа уух! Эт жавш тачин жил шүү. Хашин бэлчээх үү? Хойд ингээд бичээч лээ. Сугал ишгнийхөө өвсөн үү? Өвсөө. Сахаас таргаа үлжиж байна. Сайн л байна. За. Шагшаа дэрэм энэ эрт хаа хурж явна. Идээд. Манаа нэнтэнч самарж байгаа сайнаас илүү
гэрэл засруулаад олон үзэсгэлэнтэй болоод байна уу та? Хөшин чинь яах вэ? Сум зуур ажилтаал явна. Та хоёр тарай ой мэдээ дуулах вэ? Сэгчин ч гэсэн алт олон доо. За. Харин шагналаа авъя шүү. Цагаан сарын Монгол юм байгаа үс урамтай, улам амттайхан санагдаж, нэг нэгнээ хайрлан нутаг усныхан дундаа жаргаж байгаа залууст шагшаа дэр. Энэ дэрэм босгонд бүдэрчхийн. Гайгүй л агаа даа. Гайгүй дээх. Засаг дарга. Намаа гэрч уулзараа гэж байсан. Тэгээд чинь ажил давхцчихлаа. Хоёлаа хам сум орно. Морь доорч хэр. За тэгье. Тэгвэл хоёлаа юм хумаа бэлдээ. Юу өмсч явах вэ? Гойч гооц өмслэх очих байх та. Харин тийм ээ. Чамаг минь надаас булаачих вэ гэмээр сайхан харагдчих. Харин над үсэн дээр ч нэг юм дутаад байна да. Харин тийм ээ. Настай намтай хөрөнгөтэй хүмүүсийн хажууд арай л. Хүйлбгий. Хоёлаа дарыгийн гоёлоодын нэг нь гуйж аваад зүрчих юм. Цаатганд ч ёстой янз янзаар байгаа да. За тийх үү. Тийх үү. Энэ хүн гөвөний цан байгаа гэсэн. Хоёлаа хамтдаа явж өтер. За тийх. За. Та хоёрч орой хоолн дээр дайраад морьтой байна да. Таргантай сайн өлчөн үү? Сайхаа. Тарган сайхаа өлчөж байна. Сайхаа өлчөн үү? Гадаа мөн их өтерж байна. Аа тийм. За. Мах хэдэг вэ? За. За нэнда уухо. Яма үзэж байна уу? Өөрөө үзээ даваарай хөө. Миний энэ хэдчтэй. Хүн тоохоор юм байгаа юм болоо та. Юу ярьж байна дээрээ минь. Нүд гэлтмар юм зөндөө штий. Манай хүн л авч гисээ. Хөөх. Энэ ямар гоё хэдвээ. Энэ хүнтэй байх та. Чи найзтай энийгээ зүйлгэж болох уу? Манай нэмдэн сумын төвийнхнийг нойрго онуулах юм байна л да. Нүд гэлбчлээ. За яах вэ? Чи зүү зүү. Харин би шиний нэгэнд өөрөө зүүн шүү. Наад зүлд чинь болгийн ихэнд цэма имиг нэг л нэг байдгийн. Өөр хинт ч яахгүй гэдтээ. Нанда чи хаяуцай. За юу лээ гэдтээ. За наад хаяул. Танайд хөрөнгө дээр манай эд хөрөнгөийг нэмээд авч дийлэхэрэг үедтэй. Шинэ босгон дээр хамт олонныхан баярын хурлыг хийж байна. Мал сүрэг маань 5 төрөл дээр өсөж 223 мянган толгой хүрсэн байгаа. Баян цагаан сармис хөтөлбөр баталж энэ хөтөлбөрийн хүрээнд ажилласан мал ахмадууд маань өрөөлж оролцож арын хурц сурааж авсан байгаа. За дээрэс нь бид нар бас өнгөрсөн жилдээ иргэдийнхэн оролцоотой бас орон нутгийнхаа хөтөлбөрийн байгуулалтын ажлуудыг нэлээд хийж шинэ хашаа төслөө хэрэгжүүлсэн байгаа. Сумын
бэлтүүлгээ хийсэн байгаа ийм амжилтууд гарсан байна. За тэгээд бид нар сар шинийн босгон дээр сумынхаа иргэдээ санал асуулга авч иргэдийн төлөөлөгчдийн хурлаараа хилцэж цэцэрлэгийн зөвлөлийн хурлаар хилцсэний дунд бас энэ ондоо гэр бүл болсон элдэг нандин хоёр маань ажил хөдөлмөрөөрө шалгарч сумын хөдөлмөрч манлаа гэр бүлээр шалгараад байна. Тэгээд сум өргөмжлөлийг гартуулъя. Боин дэж нэрч болтугаа. Баяр үргэлээ тааш та. За маш баяр. Тамтац сэнд маш их баяр та. Сар шинийн баяр зориулсан нийтийн бүжиг цэнгүүндээ иргэд хөдөлмөрчд та бүхэн идэвхтэй оролцсноо. Шинийн баяр зориулсан нийтийн бүжиг цэнгүүндээ иргэд хөдөлмөрчд та бүхэн идэвхтэй оролцсноо. Амдан нуурандаа хөвөх хосонгийн ади. Аллаг дэлхий чамтайгаа нэгэн голом түсгээд айлгэрийн хойгоор хүүхдийн дуу цангинаа. Ингэж бодоод ирэхээр харин газар хивээрээ. Имэж байдаг болох хоёр хани минь сэтгэл янзаараа. Манай энэ хоёр улам гоё болдог байх шүү. Харин тийм шилдэгэр үлсэн чинь баяр хүргэе. Муу баярлаа. Имэл байдаг бол хоорхай нэмэн сэтгэл янзаараа. Мартин залуу бүсгүй нандин маань сар шинийн мэнжлэгээ дэвшүүлж та бүхэндээ айдууны цэнхэр хадаг өргөн барина. Ингээд нандин тайснаа урьж байна. Цагаайлан хүрхвэ дээ. Yeah.
гэлтэй хасаагарай. За. Найз нь одоохон хөө. Оо, өнөөдөр стаа гоё өдөр байлаа шүү, тэ? Харин тийм ээ. Ойрт ингэж дуу хоортой бүчгэнд яваагүй их утсан байх шүү. Өнөөдөр бүчгэнд хав ойрт тааралтаагүй зөндөө хүмүүс ирсэн шүү. Илбэг нандан хоёр шүнжин ирээд элчилгүй цагаан цассан талаас юу ч олсонгүй. Илбэг хуруугаа хөлдөөсөн бол нандны хацар нилээдгүй хайрагдчихэ. Хичнээн жирээд олсонгүй дээ. Даан чи юм зүйл болно гэж бодсонгүй. Бүх зүйл ямар хурдан өнгөрч гүй. Аргаш битүүн. Тэгээд цагаан сар. Гэтэл чи битүүр дааж давшгүй их хөрөнд умчдаг. Яанда. Тэрийд одоо юу гэж хэлнэ? Цатууч нь шинэ нэгэн зүүн шүгэж цахиж цахиж өгч байна. Батхуу цагаан сар болохгүй дээ. Яана. Илвэм чиний юм бодооч дээ. Өчигдөрөө ямар сайхан авлаа даа. Одоо тэгтээ. Даанчтээ. Өрөө төлнөх. Энэ жил манай гэр бүлийн анхны цагаан сар. Өртөл золохдгүй шүү. Сонсон үйлбгийн чинь байдаг малаа цараад бүр гэрээ зраад аймд үсэн гэж байна шүү. Тийм үү? Огт сонсоогүй юм бид. Бүр яваа ухтаа цэм аймаг хараа явсан гинэ. Оо тийм үү? За харгуур цахаа хэрэг сайхан гэж байна. Тийм үү? Хар бор амьдрал элдвийн хэрэгцээнд нухлагдаад хээгүй болж эргэлтгүй өнгөрсөн байж ч магадгүй юм да. Хүнтэй дээд бол энэ цагаан хөтч ба. Араа жоохон гигэтэй юм сонгол яасан. Хүн нэмдэм шүү. Хүн шүү дээ. Хөл очих уу? Яах юм бэ? Тааруга амьдрэх гэсэн. За шинэ гисэн даавар торгонод байна шүү. Үй, дарий. Сайн уу? Хүүе, сайн уу? За танайхан сайн биз? Сайн, сайн, сайн. Бид хоёр харин өчигдөр орж ирээд сал шинэ юм аа бэлдэх санаатай. Илбэг сайн байгаа үст тест. Сайн, сайн. Бид хоёр яг хоёр хөөрхөн хүүхдтэй болоод. Гутлын дайс нутаа хаста тийг юм харин тийм. Нүгөөх ахшлах. Үй, миний хань. Хинтээ таарсныг хартаа. Үй. За. Сайн уу бид? Сайн байцгаана. Сайн. Хүч юм ин. Сайн байна. За. Сайхан үлчэж гэнэ үү? Сайхан. Танайхан сайхан үлчэж гэнэ. Сайхан үлчэж гэнэ.
За танайхан сайн биз дээ? Сайн байна. Та хоёрын талаар хайрынхнаас хаяал нэгхийн сураг сонсох юм да. Харин тийм ээ. Гинтгэн л яваад төрсөн штт. Гэхдээ та хоёр мэдтгүү. Манайх нүг болсон шалтгаан та хоёртаа хамаатай гэдгийг. Юу? Яагаад? Би дээр үйд нэг чиний сувтан даруулгыг гуйж аваа сум орсон до санаж байна. За тий. Тэр үйдч үлгэр шиг сайхан байж дээ. Тийм шүү. Тэгээд тэр үйд харин чиний даруулга чинь би алан болгоцсон юм аа. Үгүй чи чинь тухайн үедээ авчраа л өгөө үсттэй. Тэхин ч тэгсэн л дээ. Гэхдээ тэр чинь чиний зүйлт биш шүү дээ. Бид хоёр яг ижлэх нэг болж аваад аваачч үсэн багхгүй. Юу гэсэн үг вэ? Тэгээд. Тэгээд яах вэ? Бид хоёр хамаг мал хуйгаа гэр орноо хүртэл чинжэд зараад дутсан мөнгөний банкнаас зээлээр авж байгаа тэр мөнгөөрөө шинийг худалдаж авсан багхгүй юу? Тэгээд ч тэгээд найз нь чинийхээ итгэлийг яаж алдах вэ? Тийм л юм болсон юм да найз нар минь. Гэхдээ ч энэ жил цагаан сараас өмнө банкнаас авсан хэдэн төргөө төлж дуусгаад өргөө золгоноо. Сайхан бидтэй хөө. Харин тийм ээ. Гэхдээ нэг юм. Чиний хүнтэй зүйлтийг тэгээд хэдэн төргөөр авсан юм бтэ? Хаанаас авсан? Хаанаас авсан гэж юу? Чи өөрөө хэлчихсэн шүү дээ. Ганцхан цемаа юм эдл байдаг гэж. 25 сая төгрөгөөр авсан шүү дээ. Юу? 25 сая төгрөгий? Мэндэм ин. Тэрийг чинь би урдаас 25 мянга төгрөгөөр л авсан юм шүү дээ. Юу? Чаа бас гэж. Тэгээд тэр төс одоо байна гэж. Хаа нөгөө? Яаж явах вэ? Яаж байх вэ? Хүүхдүүд аль эртний тоглоод хайхгүй юу? Тоглоод хайхгүй юу? Энэ ямар баяр вэ? Чи яаж Өрөө төлнөг. Энэ жил манай гэр бүлийн анхны цагаас л үртэл цолох юм шиг. Шилдэг юм да. Юуны төлөө амьдарч яах гэж өдр шүн гүнзгэсэн болж юм аа. Тэр орой нэрлэхгүйгээр дарид очио шууд л харьчлаа гэж хэлсэн бол одоо өөр л явах байсан даа. Дахиад л цагаан сар боллоо. Яан даа хоёлаа. Аав байна. Одоо бид хоёлаа биш. Дөрүүлээ болсон шүү дээ. Илүү хүчтэй болсон. Амьдралаа сайхан дэвшүүлж аваад дараа жил нутагтаа очиод сайхан шинэлнэ. Хамгийн гол нь манайх энэ жил цагаан сараар ямар ч өргөн шинэлэх нь биш. Ямар гээч өчүүхэн зүйлээс болж манай амьдрал алдуурн хөвөрнө. Тэр сайн энэ муу явна гэж хэлэхдээ бид чухам юугаар баримжаалан өгүүлдэг. Сайн мэт муу, муу мэт сайныг бид хэрхэн ялгаж таних вэ? Хүний өөдлөх уруутах нь тэргний хурдын адил биш шүү. Гагц хөө, санаа сайн бол заяа сайн гэдэг л үнэн юм да. Тийм дээ. Энэ айл ямар ч байсан хиндч өргүй золгох боллоо.